Чин зоригт овог дээдсийн минь өлгийе. Чингүнжав баатрын нум авсан хөндий. Эртний тахилгад буурал хангай, эрчмийн нурууны шүтээн хайрхан. Дэлгэр мөрөн ээжийнхээ урсгалыг ширтээд ариусан, дэлтэй цэнхрийнхээ хатирайнд уйтгар үгүй гэгэлзэн. Дэлгэр сайхан нутагт минь дэлхийд ганцхан эрчмийн нуруу минь ээ. Өнөөдөр Өлзий дэмбэртэй үнэт буян та ашид бэлэгтэй 17 дугаар жарны зуны эхэн сарын шинийн 28-ны бэлэгт сайн өдрөө. Өнөөдрийн хувьд бол энэ бүрэн тогтохын цагаан толгой овоо тахилга болоод овоо хангаа тахих гэдэг нь энэ газар орны эзэд тус савдгийг одоо арга тайтгаруулахын үүднээс тахилга хийдэг байгаа. Тахилганд одоо лус савдагт бол хэтийн болон ойрын үйл хэргээ даатгадаг. Энэ газар орон ган гачиггүй ургамал ногоо цаг цагтаа дэлгэрж мал амьтан хүн ардан зон тэнийж үйл хэрэг нь бүтэн дэлгэрээсэй гэж. Энэ овоо маань болохоор 1994 онд Бадансүж чүм дахиж тэр цагаас хойш олон жил болж жил болгон дахиж тэгээд удахын зам олон цугларсан ийм сайхан наадам болдог жил болгон. Өнөө жил ч гэсэндээ бас нар хурдагч сайхан наадам болж байна. 28 жилийн хугацаанд дахихдаа бол дандаа энэ манай нутгийн хүмүүс голцоо тахисан. Тэгээ миний одоо хүүхэд ахуйнаас л одоо энэ хонь нурууны бэлчээр одоо өдийний хүүхд яаж чөмөждгөө тэрнгээр л өнгөрсөн дөө. Хүжгээ орлоо гэж хүний гурван хүүхдүүд ач зээнэр тахиж байгаа. Тэгээд энэ овоо тахилгын наадмыг манай төрсөн дүү Баталгэр дүү маань зохион байгуулж одоо 2024 оны 6 сарын 4-ний өдөр энэ сайхан наадмаа хийж байна. Өлзий дэмбэрэл бүрдсэн зуны эхэн сарын шинийн 28-ны бэлэгт сайн өдөр Эрчим багийн цагаан толгойн овоо тахилгад зориулсан наадам ийнхүү эхлэхэд бэлэн боллоо. Цэлмэг тэнгэрийн зэрэглээ тэнгэр газарт зэрэлзэж цээл сайхан аялгуу найман зүгтээ эгшиглэн цэцэгт нугын тансагхан үнэр хамар цоргим үнэртээд цэн хун шувууд гангар унгар донгоцсон налгар зууны найртай сайхан өдрийн мэндийг наадамчин олон та бүхэндээ өргөн дэвшүүлье. Жаран жарандаа өнгө төрхөө хадгалсан жаргалтайн дэлгэр нүүдэлчин олонны минь баяр жинхэнэ Монгол ёс заншил бүрэн шингэсэн жирийн нэг Монгол наадам ийнхүү эхлэх гэж байна. Чин зоригт өвөг дээдсийн минь өлгий, Чингүнжав баатрын нум агсан хөндий, эрчмийн нурууны шүтээн хайрхан. Дэлгэр мөрөн ээжийнхээ урсгалыг ширтээд ариусан дэлтэй цэнхрийнхээ хатирайнд уйтгар үгүй гэгэлзэн дэлгэр сайхан нутагт минь дэлхийд ганцхан эрчмийн нуруу минь ээ. Эрхэм хүндэт наадамчдаа, Эрчим багийн цагаан толгойн овоод тахилга наадмыг ивээн тэтгэж зохион байгуулж байгаа Онхот овогт Бөжгөөн хорлоон үр хүүхдүүд төрөл төрөсөд тэдний гэр бүл үр хүүхдүүдийг наадамчин олонныхоо өмнө хүндэтгэн урихад таатай байна. За та бүхнийхээ өмнө том охин Цэцгээ түүний гэр бүл үр хүүхдүүдийг урьж байна. Том хүү Ганзориг түүний гэр бүл үр хүүхдүүдийн хамт урьж байна. Том охин Цолмон түүний гэр бүл үр хүүхдүүдийг урьж байна. За хүү Батмягмар түүний гэр бүл үр хүүхдүүдийг урьж байна. Хүү Баттор таны гэр бүл үр хүүхдүүдийн хамт урьж байна. Хүү Батүрэл таныг одоо гэр бүл үр хүүхдүүдийн хамт урьж байна. За отгон хүү Батдэлгэр таны гэр бүл үр хүүхдүүдийн хамт хүндэтгэн урьж байна. За Онхот овогт Бүжгээн үр удам нь гурван охинтой ба том охин Хорлоо, за дунд охин Нямаахүү, бага охин Нямсран эгч нарыг бас урьж байна. За Хорлоогоо нь нутаглаж байсан газрууд нь Баян буурал хангай, Эхний салаа, Цагаан бургас, Жилчиг, Баян булаг, Тултын тохоо, Мөрөнгийн гол, Өндөр мод, Борнойг таг, Биеийн гол, Төмөртийн гол зэрэг газруудад эцэг өвгдийнхөө хойч үеийг залгамжлан нутаглаж, буян тумаа сүргээ өсгөн үржүүлж, өөрөх гэр бүлийнхээ амь амжиргаагаа залгуулан ирсэн учраас 2023 оны цагаан толгойн овооны тахилгын идээний дээж халзан цагаан ойны толгойг хүлээн авч өнөөдрийн энэхүү сайхан наадмыг өргөн дэлгэр зохион байгуулж байна. Баярын үйл ажиллагааг албан ёсоор нээж үг хэлнэ үү хэмээн хорлоогийн бага хүү олон улсын аудитор инженер, Барилга хот байгуулалтын тэргүүний ажилтан, Монгол Базальт компанийн ерөнхий инженер, Термо Базальт компанийн техник эрхэлсэн захирал Батдэлгэр таныг наадамчин олныхоо өмнө хүндэтгэн урья. Төрлөх нутгийнхаа түмэн олон ахан дүүсийн амар амгалан гэрч 17 дугаар жарны модон луу жилийн зуны тэргүүн сарын бэлэгт сайн өдрийн мэндийг дээшин дэвшүүлье. Монгол туурватны зан заншил өв соёлоор илэрхийлэгддэг нутаг нутгийн овоо тахилга, тахилгын ёслол хөх тэнгэр хураан хайрлаж, хөрс дэлхий шимээн хайрлаж, байгаль дэлхий сэргэж, зон олонний минь амьдрал дээшлэхийн төгс дүүрэн учиралтай билээ. Өнгөрсөн жил нутгийнхаа овоо тахилга наадмын хүндэтгэлийг хүлээн авч уламжлал ёсоор өвөг дээдсийнхаа буян өргөн түмнийхээ хайр хичгийг хүртэж энэхүү ёслолыг зохион байгуулж байгаадаа бидний ахан дүүс туйлын их баяртай байна. Хүмүүн байгаль уусан нэгдэж эрхэд тэнгэрийн дор алга билэгтэй зохигдсон эрчмийн их нуруу цагаан толгоон овоо тахилга наадам олонний сэтгэлийг ариусгаж хүлээн буй байгаль дэлхийгээ шүтэн биширч хайрласан ёс заншил уламжлал соёлтой ухаалаг ард түмэн билээ. Овоо тахилгах зан үйл Монгол түмний дэвшин дээдлэх замыг засаж, буян хишгийг хурааж, хийморь золбоог бадруулаж, хүн нийгмийн ёсонд томоохон хувь нэмэр оруулсан бидний монголчууд ирэх дөрвөн улиралд хууран өөрчлөх цаг дагуу үеийн үе төрөхдөө тэнгэрт ивэгдэж, газарт тэтгэгдэж, хүрээлэн буй байгаль дэлхийгээ бишрэн зан заншлаа үеийн үед уламжлуулан хөгжүүл түүнийг даган мөрдөж ирсний тод илрэл нь уул овооны эзэн тахих ёслол зан үйл билээ. Ингээд онхот овогтой Бужигаагийн хорлоогийн үр хүүхэд ахан дүүс бид төрсөн нутгийнхаа бахархал болсон хөхрөн найрдах эрчмийн нуруу их улс манган байгалийн болсон цагаан толгоон овоогоо тахих арга хэмжээ зориулан ёслол наадмыг албан ёсоор нээж байгааг минь хүлээн авна уу. Овоо тахилгын наадамд хүрэлцэн ирсэн сүсэг биш оюун ухаанаар ариусж байгаа зон олон уугуул суугуул иргэд та бүхэндээ тэнгэр заяат монголчууд бидний үр хойч ирээдүй ивэн ивээж эртний тахилгад эрчмийн нуруу тэнгэр сүлдэндээ иршээж цог хийморь бадруулаж гэгээн сайхан өрөөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлье, та бүхэн сайхан наадаарай. За баярлалаа. Ингээд та бүхэндээ Эрчим багийн цагаан толгой овооны талаар товчхон түүхээс одоо танилцуулъя. Эрчим багийн цагаан толгой овоо нь ар талаараа Төмөртийн гол, урд талаараа Биеийн гол урсаж эмчсэн, урд энгэртээ Аршаан хад хэмээх аршаан устай газар байдаг билээ. Цагаан толгой овоо нь гурван овоог төлөөлж тахидаг. Цацалтын давааны овоо, эхний овоо, өндөр цахирын овоо хойд энгэрт, Төмөртийн цагаан овоо. Эрчмийн нуруу тэр чигээрээ одоо шатахад Төмөртийн цацалтын давааны овоог тойроод гал нь гарч цагаан нурууны овоод тулангуутаа түймэр тэр чигээрээ унтарч байсан гэсэн түүхэн баримт байдаг юм байна. Цагаан толгой овооны хорио цээр нь бүсгүй хүн гарч тахилгын ёслолд оролцохыг хориглодог. Жил бүр уламжлал болгон уул овоогоо ах дүүгээрээ нийлэн тахин шүтэж уул ус лус савдгаа баярлуулан үеэс үед өвлөн уламжилж хойч үедээ өвлөн уламжлах байгаль эх дэлхийгээ баярлуулж ирсэн түүхтэй юм овоо байна. Намтар түүхтэй дээдсийн минь голомт өнөөдөр нэгэнтээ сэргэж нарлаг намрын найртайхан өдрийн салхи тогтоон аниртан байна. Буяны дээд орьсон миний нутгийн тэнгэр доор буурал дээдсээс улбаатай аялгуут дуу минь эгшиглэж байна. Цагаан толгой овоо тахилга наадамд хүрэлцэн ирсэн нийт наадамчин олондоо баярын мэндчилгээг дэвшүүлнэ хэмээн Эрчим багийн засаг дарга Пүрэвбаатар таныг хүндэтгэн урьж байна. Нутгийн зан олон та бүхэнд энэ сайхан өдрийн бас эрийн мэндийг хүргэе. За ингээд манай анхад огт бүжгийн хорлоо гэж хүмүүс манай Эрчим багийн одоо хамгийн анхан настан хүн байгаа. За энэ хүний маань үр хүүхэд төрөлтөд ах дүү нар одоо энэхүү бас овоо хангаа аргатан энэхүү үйл ажиллагааг сайхан зохион байгуулж байна. Ингээд та бүхнийхээ бас амьдралд нь аз жаргал, эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. За баярлалаа, мөн та бүхэндээ баярын мэндчилгээг өргөн барина уу хэмээн Эрчим багийн иргэдийн нийтийн хурал даргалагч Эрдэнэчулуун таныг хүндэтгэн урьж байна. Түмэртэй оны баярыг тэмдэглэж байгаа та бүхэнд сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. За эвэнд итгэж өнөөдрийн үйл ажиллагааг дэмжиж байгаа хорлоо гэр бүл, үр хүүхэд, ач зээ та бүхэндээ энэ өдрийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж цаашид энэ олон үйл ажиллагааг авч явдаг бүх л сайхан нутгийнхаа ард иргэдэд эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За баярлалаа. Ингээд бүрэн тогтохын харьяа бүлээн зүрхний минь уяа. Элэг зүрхнээс уяа та элэгэн нутаг эрчим ээ. Улс улсын дундаас оргил нь өндөр эрчим. Уугуул ард түмэн бидэндээ олдошгүй нандин эрдэнэ. Чиний миний өвөг дээдсийн минь өсөж тарнасан нутаг Чингэн жүү баатрын минь өмгөөлөн хамгаалсан нутаг аа. Эрчим багийн цагаан толгоон овоо тахилга наадамд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт наадамчин олон ээжүүд, эмэгтэйчүүд та бүхнийг нутаг ус уул овоондоо сүслэн залбирч цацал өргөх ёслолын арга хэмжээнд хүндэтгэн урьж байна. Уул овоон дээр одоо эмэгтэй хүн гардаггүй одоо ёс жаяг байдаг. Тэгээ одоо нэг овоон дээр гарч чадахгүй ч гэсэн бүгдээрээ овоондоо эндээсээ цацал өргөе гэж эмэгтэйчүүдээ та бүхнийгээ урьж байна. За манай ээжүүд, эмэгтэйчүүд маань цацал өргөөд цацал сүү хадгаа дараачийнхаа эмэгтэйчүүдээ бас ингээд дамжуулаад та бүхэн цацал өргөөрөө хэмээн урьж байна. За бүсгүүчүүдийг ээжүүдийг бүгдээрээ босоод ингээд наадмынхаа талбайг сайхан тойроо зогсохыг урьж байна. За монголчууд маань цаг улирал дулаарч цас мус хайлан урин цагтаа золгож мал сүрэг төллөн сүү цагаан идээ элбэгшгүйээр малынхаа үр төлийг бүрэн мэнд бойжуулж идээ цагаан элбэгтэй байхыг бэлэгдэн саасан сүүнийхээ дээжийг тэнгэр газар уул усандаа өргөн цацал өргөх ёс үйлддэг уламжлалтай ард түмэн билээ. Овоо тахилга гэдэг нь уул ус байгаль дэлхийн эзэд лус савдаг, навдаг, шивдгийг хүндэтгэн дээдэлж од гариг эрхсэн орчил хөдөлгөөний хамгийн сайн тохиол буюу сайн өдөр сайн цагийг олж нутгийн ард олон тухайн нутаг орондоо хамгийн ихээр хүндэтгэн дээдэлдэг уул усандаа идээ будааныхаа дээжийг өргөн хүндэтгэл үзүүлж сүсэглэн залбирч мөргөл үйлдэх ёслол буюу нүүдэлчин хүмүүний байгалийг дээдлэх соёлын цогц илэрхийлэл юм аа. За байгаль дэлхий гоо үзэсгэлэн өнгөө гайхуулан байг, баян бүрэл уулс хангаан энх тунх амарлан байг, болор тунгалаг горхи булаг нь саваа халим яралзаг, далжигүртэй түмэн шувууд нь хан тэнгэртээ дүүлэн цэнгэг ээ. Ургамал ногоо цэцэг жимс нь сод өнгөөр гялтганаж, уудам тал хөндий нь маралгуй байдал анирдаж, хүн зон мал амьтад нь энх амар амгалан дэлгэр сайхан есөн эрдэнийн ерөөлтөө нартай, гүртэй, өнгөтэй тэнүүн сайхан жил байг ээ. Хөх тэнгэрийн хур ишгийг буулгах болтугай. Хөрс дэлхийн шим өгөөжийг арвижуулах болтугай. Хөгжил цэцэглэлтийн зам мөрийг гээгүүлэх болтугай. Хүн ардын минь амьдрал чанарыг ивээх болтугай. Тэнгэр лэг хүсэл гэгээн ерөөлөө айлтгаж сүүн цацал өргөе. Тэнгэр газрын эзэдээ аргадаж сүүн цацал өргөе. Угтах замаа ариусгаж эв найраа зузаалж сүүн цацал өргөе. Ухаан бодрол ариусгаж сүүн цацал өргөцгөөе. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт нутгийн зон олон та бүхэндээ энэхүү сайхан бэлэгт өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Тэгээд бас ангийн ад анд Хорлоогийн Баттэлгэр найзынхаа урилгаар бас энэхүү өдрийн арга хэмжээнд хүрэлцэн ирсэндээ маш их баяртай байна. Ингээд нутгийн зон олон та бүхэндээ зориулан газрын цэнхэр нүдэн гэсэн сайхан дууг өргөн барья. За энэ хүрээ хадлага бол өнгөрсөн жил цагаан толгой тахилах наадамдаа мөн түрүүлсэн. Энэ жил дахин түрүүлж байна. Энэ хүрээ хадлага бол их хол салсан километр гаруй саллаа. За аман хүзүүнд шинэ өдөр сумын Төмөрбаатарын буурлаар гарч ирж байна. За айргийн 3-т 95 дахь сумын уяац Эрчимбагийн уяац Авдын дээр алдраг, дээр алдраг дөрөв дээр харигдлаа. Дөрөв дээр Эрчимбагийн Саарал азарга хойноос орж ирлээ. Энэ бол Мөрөн сумын уяац Аз жаргалын саарал. За саарал азарга дөрвөллөө. Айргийн давт сумын алдарт уяац Сандаг доржийн хар 6-ат Ням доржийн халтар. Нар улс зэксэрсэн сайхан өдөр, сайхан наадам болж байна өдөр. За энэ сайхан өдөр Бүрэн сумын Эрчимбагийн цагаан толгойн овоон баярын наадам сайхан болж байна. Манай хорлогчийн гэр бүл, үр хүүхдүүд, ач зээ бүгд тахиж байгаа нар хур тэгшэрсэн сайхан баяр болж байна. Та бүхэнд удаан жаргаарай гэж ерөөе дөө. За Батламж Эрхэм хүндэт Эрдэнэ баяр танаа. Хөвсгөл аймаг бүрэн дутгасан цагаан толгойн овоо тахилын баяр наадамд хурдан морьдын уралдаанд таны уяж хурдлуулсан азарга насны сартай хүрэн тусмын Эрдэнэт хурдан хүлэг тань нэгдүгээр тавьж уйсан эзэн унсан хүүхэд хурсан олноо байсгасан тул Батламж хадгалуулваа. Хүндэтгэсэн өндөр настан онхот овогт бөжгээгийн хорлоо үр хүүхэд хамаатан садан гэсэн Батламж түрүү магна 500 мянган төгрөг. За алтан медаль мөнгөн шагналаар шагнаж байна. Цагаан толгой овоо тахилгын баяр наадамд хурдан морьдын уралдаанд таны уяж хурдлуулсан азарга насны буурал зусмын Эрдэнэт хурдан хүлэгтэй нь хоёроор давхиж уйсан эзэн унсан хүүхэд хурсан олноо байсан тул Батламж хадгалуулваа. Аман хүзүү 400 мянган төгрөг мөнгөн медаль Батламжийг хадгалуулж байна. За эрхэм хүндэт авид танаа таны хурдан морьдын уралдаанд уяж хурдлуулсан азарга насны хар халзан зүсмийн Эрдэнэт хурдан хүлэгтэй нь гурваар тавьсан тул танд баяр хүргэж батламж хадгалуулваа. 3 дугаар байрын шагнал 300 мянган төгрөг. Эрхэм хүндэт аз жаргал танаа. Цагаан толгой овоо тахилгын баяр наадамд хурдан морьдын уралдаанд таны уяж хурдлуулсан азарга насны саарал зүсмийн Эрдэнэт хүлэгтэй нь дөрвөөр давхиж уйсан эзэн унсан хүүхэд хурсан олноо байсгасан тул батламж хадгалуулж 200 мянган төгрөгөөр шагнаж урамшуулваа. Эрхэм хүндэт Санжаа дорж танаа. Цагаан толгой овоо тахилгын баяр наадамд хурдан морьдын уралдаанд таны уяж хурдлуулсан азарга насны хар зүсмийн Эрдэнэт хүлэгтэй нь айргийн таваар давхиж уйсан эзэн унсан хүүхэд хурсан олноо байсгасан тул батламж хадгалуулваа. За уяач самбар тол таны батламж 200 мянган төгрөгөөр шагнаж урамшуулж байна. За Хөвсгөл аймгийн бүрэн тогтсон ярьч Цэрэндэмжийн түрүүлэн ирэх түмэн олноо баярлалаа. Аман хүзүүн дээр Хөвсгөл аймгийн Шинэ Идэв сумын уяач Эрдэнэ бормор аман хүзүүнд хурлаа. Айргийн 3 цагаан сумын уяач Жаргалын хүрмээр айргийн 4-т дөрвөмөр. Айргийн 5-т Хөвсгөл аймгийн бүрэн тогтох сумын уяач Алтангэрлийн эсвэг Эрх халзан гэдэг мөр. Ариал бор бор. За за за. Зар зар зар. За баяр наадам хөгсчүүд маань овоо хангаа тагч лус савдгаа баярлуулаад сайхан баяр болж байна. Манай нутгийн одоо өндөр настай хор тамхич маань одоо сайхан зохион байгуулж байна. Тэгээ наадамчин олон бүгд энэ өдрийн баярын мэндийг хүргэе да. Довтоломж эрхэм хүндэт Цэрэн чимэд танаа. Өвсгөл аймгийн Бүрэнтах сумын Эрчин багийн цагаан толгой аваа тахилгын баяр наадамд хурдан морьдын уралдаанд таны үйлч хүрэлцүүлсэн. За их наснасны хээр зүсмийн Эрдэнэт хурдан хүлэгтэй нь нэгээр давхиж уйсан эзэн усан хүүхэд урсан олноо байсан тул батламж хадгалуулваа. За батламж 500 мянган төгрөгөөр байлж шагнаж байна. За эрхэм хүндэт Эрдэнэ лаад. Эрхэм хүндэт аз жаргал танаа. Цагаан толгойн овоо тахилгын баяр наадамд хурдан морьдын уралдаанд таны үе хурлуулсан их насны морины сартай хүрэн зүсмийн Эрдэнэт хурдан хүлэгтэй нь 3-аар давсан тул танд баяр хүргэж батламж 300 мянган төгрөгөөр шагнаж урамшуулваа. Эрхэм хүндэт Батмөнх танаа. Хурдан морьдын уралдаанд таны үе хурлуулсан их насны хүрэн зүсмийн Эрдэнэт хурдан хүлэгтэй нь 4-аар давсан тул танд баяр хүргэж батламж 200 мянган төгрөгөөр шагнаж урамшуулваа. Эрхэм хүндэт эс мэдэх танаа. Таны их насны хар халзан зүсмийн Эрдэнэт хурдан хүлэгтэй нь айргийн таваар давхилсан тул уйсан эзэн уйсан хүүхдээ баясгалан танд батламж хадгалуулж 200 мянган төгрөгөөр шагнаж урамшуулваа. Янз бүрийн сайхан баяр болж байна өө. Сайхан овоо тахилга баяр болж байна. Манай ахын морь байгаа маа. Тэгээд дөрөв давхлаа. Оо баярлалаа л гэж байна. За баяр сайхан болж байна. Хүүхдүүд сайхан баяр хийж байна. За. Бүрэн дотсны Цэрэн жимсийн алхахад түрүүлэн ирж түмэн олон байсан. За мөн өдрөн дээр Өвсгөл аймгийн Өмнө хэмээ баяр магнай алхахад айргийн гуравт аймгийн өмнө хэмээ Ямбарчийн сартаа хонгорлаа. Айргийн дөрөвт Өвсгөл аймгийн Мөрөн дотор сумын алдартай Хандаг доржийн сартаа хонгорлоо айртаж байна. Айргийн тавд Өвсгөл аймгийн Мөрөн дотор сумын залуу ялч Мягмар доржийн сартаа өрнө хайрлаж. Хоёр морь унасан. Их морь даагуулсан. Хоёулан дээр нь түргэлсэн. Наадам чинь олондоо баярлалаа. Сайхан баяр. Сайхан баярлалаа. Өчигдрөөс түрүүлээд ирсэн биз дээ. Тий. Өчигдөр энэ хээр даахтай түрүүлсэн. Наадам чинь олондоо сайхан баярлалаа. За би Хөвсгөл аймгийн Бүрэн дотор сумын яриат залуу явч намждын цэрэн чимэгч хүн байна. Тэгээд өнөөдөр хадмынхаа нутагт ирж эрчмийн овоо тахилгын наадамд даага түрүүлгэлээ, их морь түрүүлгэлээ. Сэтгэгдэл өндөр байна. Удам огцлно гэвэл хээр морь маань. Аймгийн алдартай байж Баатрын мөнхтөр гэж манай найз унагаад байгаа. Хэвэр даага маань болохоор Дорнодын Батцориг тод манлан унаган ийм даага байгаа. Би ер нь нэг сүүлийн 5 6 жил бол морь сонирхож уяж байна. Тэгээд энэ жил яг тусдаа гал уяа болоод тусдаа гарч морио уяж байгаа. Тэгээд уяач дүү Багийн Ука хоёртоо бас баярлалаа гэж хэлье. Энэ жил одоо манай уяа аймгийн бүсээс 5 айраг. Тэгээд өчигдөр өнөөдөр хоёр аваанд 3 түрүү 2 айраг хүртлээ сайхан байна. Тэгээ өнөөдрийн наадмыг зохион байгуулж байгаа энэ хорлоогоо үр хүүхэд ач зээ нарт бас ерөн дэлхийр сайхан наадам болж байгаа зохион байгуулалт сайтай сайхан наадам болж байгаа нутгийнхаа уул овоог тагч байгаа тэдний ах дүү нарт бас баярын мэнд хүргье. Тэгээ баярлалаа гэж хэлье. За, эрхэм хүндэт Цэрэн чимэд танаа. Эрчим багийн цагаан толгой овоо тахилгын баяр наадам хурдан морьдын уралдаанд таны уяж хөдөлгөөсөн ааган насны хавтар зусмын эрдэнэт хурдан хүлэгтэй нь нэгээр давхиж уйсан эзэн унсан хүүхэд хурсан олон болсон тул Батламж хадгалуулваа. Эрхэм хүндэт баяр магнаа танаа. Цагаан толгой овоон баяр наадамд таны уяж хурлуулсан хээр зусмын даага хоёроор давхисан тул танд баяр хүргүүлж батламж мөнгөн шагналаар шагнаж урамшуулваа. Эрхэм хүндэт сандаг дорж танаа. Цагаан толгой овоо тахилга баяр наадмын дааган насны уралдаанд таны уяж хурлуулсан сартай хонгор даага дөрвөөр хурдалсан тул танд баяр хүргэж батламж мөнгөн шагналаар шагнаж урамшуулваа. Эрхэм хүндэт Мягмар дорж танаа. Цагаан толгой овоо тахилга наадмын дааган насны уралдаанд таны уяж хурлуулсан сартай хүрэн зусмын даага айргийн таваар хурдалсан тул танд баяр хүргэж батламж хадгалуулж 200 мянган төгрөгөөр шагнаж урамшуулваа. За, энэ дүүрэн нэгтгэн дүүрэн. Хоёрын эзэн. Цагаан толгой овоон баяр наадамд хурдан хүлгээ уяж уралдуулсан нийт уяач унсан нийт хүүхдүүддээ халуун баярыг хүргье. Баян хотоодонд мөрөн сумын Нямжин уяачийн халтар даага Баян хотоодонд орсон байна. Ингээд Баян хотоодонд орсон даага маань яаралтай ажил гарсан тул бай мөрийг аваад буцсан байна. үндэсний бөхийн барилдааны нэгийн давааг эхлүүлэх гэж байна. Ингээд Бүрэн дотор сумын бөхийн холбооны тэргүүн, үндэсний бөхийн аймгийн тайлбарлагч Чойдоржийн Энхцогт танд микрофоныг шилжүүлж байна. Эрхэм хүндэт наадамчид хүчит бөхийн барилдааны нэгийн даваа эхлэхэд бэлэн боллоо. За, нэгийн давааны зүүн талын тэргүүн маань Төгсгөл аймгийн их улсын сумын карьер Төгсгөлийн хүчитэн бөхийн тэвжээ. Сүүлдийн түмэн спортоор Эмпара группийн Монгол улсын начин даваачаар баруун талын тэргүүн маань Төгсгөл аймгийн Бүрэн тогтох сумын овгон Төгсгөлийн хүчитэн бөхийн тэвжээний аймгийн цан Алгагийн Мягмарчүү, зүүн талын даваа маань Төгсгөл аймгийн Тосон сүгэн сумын карьер Төгсгөлийн хүчитэн бөхийн тэвжээ аймгийн нэмэх начин Түр Төгсгөл аймгийн Улаан улсын өгөөл Төгсгөлийн хүчитэн бөхийн тэвжээний сумын зан хоёр баатар нар нэгэн даваанд хүчилцээр зүүн баруун талын шилдээд ийм дэвсгэр гарч ирлээ. За, Батламж эрхэм хүндэт Мягмарчив тань аа. Хөвсгөл аймгийн Бүрэн сумын эрчим багийн цагаан толгой овоо тахилгын наадамд Монгол бөхийн цогж авхаа, авхаалж самбаа, эд тавыг гайхуулан урамтай сайхан барилдаж, түрүүлсэн тул батламж хадгалуулж мөнгөн шагналаар шагналж урамшуулав. Монгол бөхийн босоо цагаан хямар өн мөнхөд ивэж явах болтугай. Батламж 600 мянган төгрөгөөр шагналж урамшуулж байна. За, Батламж эрхэм хүндэт даваа очир тань аа. Хөвсгөл аймгийн Бүрэн сумын эрчим багийн цагаан толгой овоо тахилгын наадамд Монгол бөхийн цогж авхаа, авхаалж самбаа эд тавыг гайхуулан урамтай сайхан барилдаж үзүүрлсэн тул батламж хадгалуулав. Батламж 400 мянган төгрөгөөр шагналж урамшуулж байна. Эрхэм хүндэт Нямгэрэл тань аа. Цагаан толгой овоо тахилгын наадамд Монгол бөхийн цогж авхаа, авхаалж самбаа эд тавыг гайхуулан урамтай сайхан барилдаж шуугирсан тул батламж хадгалуулж мөнгөн шагналаар шагнаваа. Таныг Монгол бөхийн босоо цагаан хямар өн мөнхөд ивэж явах болтугай. Эрхэм хүндэт Хуяг Баатар тань аа. Цагаан толгой овоо тахилгын наадамд Монгол бөхийн цогж авхаа, авхаалж самбаа эд тавыг гайхуулан урамтай сайхан барилдаж шүгэрсэн тул батламж хадгалуулж мөнгөн шагналаар шагнаж урамшуулав. Цагаан толгой овоо баяр наадмын үндэсний бөхийн барилдаанд уран мэхийг уралдуулан барилдаж шүүгийн дөрөв шалгарсан бөхчүүдэд баяр хүргэцгээе. Дараа жилийн овоо тахилга наадмыг зохион байгуулах толгойг албан ёсоор гардуулан хүлээлгэж өглөө. Ингээд манай найзууд ингээд 10 гаруй найзуудаар ингээд хөгжүүлэхээ ихээр болж байгаа юм аа. Дандаа нэг 80 ингээд 90 хэдийн оныхан ингэхээр болж байгаа юм аа. За, баярлалаа. За, төрлөх нутгийн ард иргэд та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдрийн аваа тахилгын наадам дөрвөн дэлгэр сайхан болж өндөрлөлөө. Тэгээ та бүхэндээ эрүүл аз жаргал, урт удаан наслахыг хүсэн өрөөе. Дараа жилийнхаа энэ наадмаар эргээд уулзана даа. Тэгээд өнөөдөр бас цаг агаарын нөхцөл байдал нэлээн таагүй, нэлээн цалхитай, бороотой, артаа янз янзын байлаа. Тэгээд хүрэлцэн ирсэн нийт хүчит бөхчүүд, чандас тордон хүлгүүд, за нутгийн нийт азаа буурал ахмадуудаа та бүхэнд маш их баярлалаа. Та бүхэнд сайн сайхныг хүсэн ерөөе. За, өнөөдөр цагаан толгой овоо тахилгын наадмын баярын үйл ажиллагаанд одоо мялаалга өргөж хүрэлцэн ирсэн хөөмийч урдын дуучин дуучид нартаа наадамчин олныхоо өмнөөс баяр талархснаа илэрхийлцгээе.